Эдийн удаагийн хан нэвтрүүлгээр дүрслэх урлагийн ертөнцийн гайхамшигт сайхныг Монгол тайзнаан амилуулж яваа. Тайз дэлгэцийн зураач, багш, Монгол улсын соёлын тэргүүн ажилтан нацгийн содон доржийн уран бүтээлийн талаар та бүхэндээ хүргэхээр бэлтгэлээ. Өөрийн жижигхэн урландаа Дэлхийн ертөнцийг бүхэлд нь авчирч чаддаг хүмүүс бол яахын аргагүй зураачд. Тэр тусмаа тайз дэлгэцийн бүтээлийг уран сайхны дүр төрхлөөр жүжиг киноны дүрслэлийн хэлээр амьдруулна гэдэг мэрэгжлийн зураачийн ур чадрын шалгуур үнлэмж нь байдаг юм. Бүтээл төрөх агшин бол уран бүтээлчийн хувьд хамгийн эгзэгтэй торгон агшин байдаг. Би чинь анх 1976 онд 8 дугаар оны төгсөөл бидний чинь 8 төгсөөл дүрслэх шалгалт өгдөг байлаа шүү дээ. Тэгэл 8 дугаар ингээд төгсөөл дүрслэх урлаг дээр шалгалт өгөхөд театр урлаг хөтлж оруулахаас төрөлөө зураач болоход манай ах туслалдаа тэр үед сонин сэтгүүл уншин тэрэн дээр чил одоо хаана ямар шалгалт явагдчихээн те та шаардлага хангаж өгнө гэдэг байсан. Тэгэл өөрөө уншиж зураач болох сонирхолтой байсан чинь тэр үед бид нэг тэгж өгдөг байсан. Тэгэл одоо миний өгчлж байгаа энэ сургууль дүрцхөрлөг дунд сургууль чинь нэрийн шалгалт өгөхөд 700 хүүхдэд өгдөг л байсан. Тэгэл тэрнээс 4-5 хүүхдэд тэнцсэн шүү дээ. Тэнцээд ороход гонгоос өгч театрын зураач байсан. Би энэ хүний шав болол тэгэл Энд ороод анх театрын ангид дурал сонирхол манай хажууд хот чимгэлээ гэж байсан. Тэгэл энийгээ төгсөөл кино үйлдвэрт. Тэгээд намайг одоо гадаадад яв суралц гээл одоо энэ мегмургой цогцолгой болвол шалгалт өгөх эрхийг өгч чаддаг байсан тэр үеийн Монголын кино үйлдвэрийн одоо ерөнхий зураач нар байсан юм чинь намайг санал болгосон тал талаас цуглаал шалгалтаа өгцгөөсн тэнд их олон ч удаа өгөндөө хэдэн жил өгөн би анхныхаа жилээр тэнцэл тэгэл хойшоо театр урлагийн сургуульд суралцсан. Эндээс л эхэлж миний театрын зураач болох зам эхэлсэн дээ. Манай өгс бол яг хуу театрын зураач мэрэгжлийг хойно төгсчээд ирсэн. Украины Киев актын төгсчээд ирсэн ийм хүн байгаа. Тэгээд яг Орос школ ч юм уу те яг Европын өрөндийн тийм одоо школыг эзэмсчээд ирсэн. Тэгээд тэр утгаараа бидэрт маш их зүйлийг өгч чаддаг. Содон дөрж багш чухам хүүл хүний сэтгэлд мөнхрөх дуурулаан үлдээж яваа эгэл нэгэн зураач хүн. Авиас бэлэг ур чадвар ухаан мэдрэмж мэдлэг оюунаан шав нартан харамгүй хайрладаг болохоор тэд нар ч багшаараа ямагт бахархаж явдаг юм. Уран бүтээлч зураач гэж дуудуулахаас илүү багш гэсэн энэ хүндтэй нэр алдартай харин ч дуртай. Уран бүтээл тойрож ямар нэгэн зүйл дээр ажиллахад юу намайг хүрцэлэх вэ гэвэл энд суралцж исэн тэр үеийн сайхан багш нар байна. Монгол багш нар байна. Хоёр миний академид төгссөн Дани Лидер гэж алдартай багш. Энэ л миний уран бүтээлийн ажлыг би тэр хүний шавшуудэ гэхэд л хүрцэлж явдагтай. Нүгээр орцлогцсонараа би тэр багш шиг тийм сайхан шавныг төрүүлнэл гэсэн нэг тийм юм авч явдаг. Энийг л би өөрийнхөө орцлогоо гэж хэлэх юм да. Би өнгөрсөн жил 2012 онд Содон дорж өвшийнхөө удирдлагын дор Stop Motion чиглэлээр Pluto гэдэг хөглтэн кино хийж бакалаврын зэрэг хамгаалаад одоо Сөсөө магистр яг энэ чиглэлээр эхний жилдээ суралцж байна. Тайзны зураач бусад зураачаас ялгаад онцлог даваа тал юу вэ гэхээр одоо
зураач нар тэгэлдээ. Тайсны зураач бол тэгж зорно. Аа, орон зураач бол энгийн Монгол зургийн зураач тэгнэ гэсэн. Энд бол тийм юу байхгүй. Тийм одоо юу гэх юм. Стандартч. Ерөөсөө зураач хүн гэдэг бол өөрөө ертөнцийг яаж хар сэтгэж, яаж зөгнөж, яаж гоёж, яаж өнгөлж бодож, яаж өнгөгөө болгож юм гэдгийг өөрөө зураач болгоно. Өөр өөрсдийн нэг тийм танаал тоон байдаг. Би энэ төр юу онцлог байдгүй гэхээ зэрэг одоо шавнырын бүтээл ямар байна? Наа шавнар юу хийж байна гэж би тэрүүгээр ахархад тэднийг харж цаатлын ингэж харж байна гэж байсаж байна. Тэр хоёрдугаар чатрын зураач ялгаа гэдэг бол яг энэ. Та бидтрийн харж байгаа энэ макет юм тий. Энэ яаж хийгдчихэ? Энд чи ямар масштаб, энд ямар дүрм шаардагдчихэ тий. Энд ямар асуудал орон зай, тэр декорац тийм үү? Энийний одоо тэр хиллэг гэж байна тий. Одоо энүүгээр юу хэлж байгаа? Энийн нэгдээд юу болох юм? Энэ яг л тэр энэ тайзны энэ дөрвөлжин тэр жижиг орон зайн дотор тэр том одоо жүжигийн агуулга багтаж явж байна. Яагаад энэ бүрэн хийлэгдэж ин шүн болох уурч гэдэг юм уу? Яагаад энэ үүр цайж ин өрнөлийн хэсэг дээр яагаад ийм тояагийн орон зай гарч ирж байна гэдэг бол энэ дөөр уран сайн уран сайхны тэр нэг онцлог тийм ээ. Тэнд ажиллаж байгаа тэр гэрэл төлөгч, техникч эдгэр бүгдээрээ чатар. Чатрын одоо тус тусын мэрэгчлэгчнүүд энэ бүгд нийлж ажилладаг болохоор зэрэг чатрын уран бүтээл гэдэг бол хамт олон уран бүтээл гэж нэгдэж явдаг. Тэгж хилэгддэг. Энүүгээр чатрын зураач онцлог байдаг. Эзэмшиж суралцсан мэрэгжил мэдлэгийнхэн үр шимийг дан ганцаараа хүртэх биш. Харин бусдад түгэн дэлгэрүүлж, тань улам мэдрүүлж, уран бүтээч болох замд нь хөтлнө гэдэг багш хүний онцгой чадвар сэтгэлийн их өгөөж хайр хишиг юм да. Манай Сотон Дурж бол одоо яг өнөөдөр хэлэхэд Монголын орчин үеийн одоо энэ театр тайз дэлгэцийн урлагийн одоо зураачийн мэрэгжлийн төгсгч байгаа одоо хамгийн шилдэг одоо ийм багш нэг юм аа. Одоо урлагийн талаар их мэдлэгтэй. Ялангуяа театр тайзын урлагийн талаар хүүхдүүдд их онлайн болоод практикийн их асар их одоо мэдлэгийг өгч чаддаг. Ялангуяа энэ макет гэж одоо энэ эскиз зурхаас хатна бас бие зүйлэр хийдэг ийм төрлөөр бол маш их одоо сайн нарийн мэрэгсэн. Тэр жижигхэн одоо юмнууд энэ яг одоо масштаб ба тэр санал ерөөсөө яг л одоо жижигхэн масштабаар 100-ны 20-ны масштабаар хийлгэж хүүхдүүдээр маш сонирхолтой юм декорацуудыг одоо яг мэдлийн давуу хийж сургадаг. Зам ингээд хөдөө дадлагаар энэ төр явахт бол ясаа л одоо урлагаар өвчлөлтсөн юм бас гсоны хүн. Тэгээ энэ тэгээ өөр хүний хувьд сайхан сэтгэл сайхантай. Тэгээ ер нь нэг тийм сонин их зөөлөн характертай. Тэгээ өөр их уултаа устаа тэр холын хов тус нутгт төрсөн мөртлөө одоо характер нэг төрөл их сайхан юм бүтээлч хүн байгаа. Дөрөвслийн хугацаанд танаас урлаг сурсан, танаас би амьдралын зах цухаас нь бас тодорхой хэмжээний сурж мэдж авсан. Цаашдаа таны орон зайг, таны ертөнциг цааш үргэлжлүүлэх болно гэж хэлмээр байна. Манай багшийн багш нь Дэни Лидер гэдэг нэг еврей нөхөр гэж багш ус уран бүтээлч хүн юм чинь баян багшаа ярддаг. Түүнтэй ажиллахын би ч гэсэн хаач явсан. Ганд баян багшаа ярьж явдаг л да. Зураач хүн мөнхийн уран бүтээлч байх хэрэгтэй. Энэ нэрөөс ерөнхий зарчимтай энэ нь болоод миний сэтгэлийг дүүргэж байдаг хамгийн том пьес юм л да. Оюутнууд сурсан болсон мэдсэн зүйлээ бүгдийг заахын тулд манай оюутнууд байнга надад сурахад бэлэн байдаг. Намайг хаанд явна юу хийн байн хой бгш энийг үзүүлэхэд их үнийг харах уу гэж өвчд. Тэгээд тэрийг үзэж харна.
Тэгээд тэр хэмжээгээр нь би бас тэрийг сурч харж байна. Ягагтгүй тэд нар ч өөрсдөө их тийм гоё сонин сонин гэгээлэг зүйл өгж идэг багш нартай тийм сайхан энерги дунд явж идэг болохоор багш идэг хүн бол байнга цааж исэн ч иргэд сургаж идэг цэнгэлж идэг. Энэ бол хамгийн сайхан зүйл шүү дээ. Энэ чатрын орлогч зүтгэж байгаа энэ хугацаанд надад олдож ирсэн үнэтэй зүйл юу гэвэл одоо миний эндээс төрж байгаа шавнар би эднийг төрүүлнэ. Би эндээс ч өөр анх ихэд сурахтай багш шиг юм багш болно. Би ийм шавнар төрүүлнэ гэж зүтгэсэн. Би энийг өшөө чааш ч үргэлжлүүлнэ. Энэ бол миний одоо туйлын зорилго. Хац жаргалж аюутан мэрэгжилтэйгээ холболоо гэхэд аюутнуудтай сайхан төгсөвчүүд дараа нь би тэдгэртэйгээ урд нь хэлсэн шиг цог донд нь суучаад бүүнд бүтээл хийгээд байжрах юм бол миний хамгийн айц жаргал. Онд сар улиран одож юмс үзэгдэл өөрчлөгдсөн ч зураачийн бүтээл эзнээ мөнхлөн театрын түүхнээ алдаршин үлддэг байцаа. Тийм ээ, зураач хүний хатсан хүртэл бүхэл бүтэн ертөнц байдаг болохоор тэд тайлагдшгүй онцгой мэт 71 нууцлаг ертөнц юм да. Энэ удаагийн нэвтрүүлгээр та бүхэнд Монгол улсын соёлын тэргүүн ажилтан зураач багш Нацгийн Содон Доржийн уран бүтээлийн ертөнцөөр хамтдаа аяллаа.